Цар тахлын үед Интермед эмнэлэг халдвар хамгааллын өндөржүүлсэн бэлэн байдлыг хангаж, иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлж байна. Улсын онцгой комиссаас зарласан бүх нийтийн өндөржүүлсэн бэлэн байдлын энэ өдрүүдэд Интермед эмнэлэг үйлчлүүлэгчдийн аюулгүй байдлыг ханган хэвийн цагийн хуваараар ажиллаж байна. Тус эмнэлгийн яаралтай түргэн тусламж, дүрс оншилгоо, лабораторийн тасгууд өдөрвөр 24 цагаар ажиллаж байгаа юм. Мөн амбулаторийн тасаг ажлын өдрүүдэд өглөөний 8-аас 17 цаг, амралтын өдрүүдэд 9-өөс 16 цагийн хооронд ажиллаж, иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг хүргэж байна. За, онцгой байдал тулгарсан энэ үед Интермед эмнэлэг маань шинэ урсгал халдвар хамгааллын өндөржүүлсэн бэлэн байдлын хүрээнд үйлчилгээгээ хэвэн явуулж байна. Хэдийгээр одоо цар тахал тулгарсан, дотоодын халдварын голомт бүртгэгдсэн ийм одоо цаг үе байгаа ч гэсэн эмнэлгийн байгууллагынхаа үүргийн дагуу бүхэл төрлийн тусламж хэрэгцээтэй байгаа хүмүүс яралтай, мэс засал, тийм ээ, үзлэг шинжилгээнүүд бол хэвийн үргэлжлүүлэн хийж байгаа. Тэгэхээр энэ бид нар шинэ урсгал, шинэ горим, тийм ээ, үүнд зохицуулан одоо өөрчилсөн шинэ төлөвлөгөөнийхаа дагуу онцгой байдлынхаа нөхцөл байдалтай уялдуулан өрөн хүчин чадлаараа бид нар ажиллаж байна. Яллалсанжийн тасгийн үйл ажиллагаа хэвийн 24 цагаараа явж байна. Үүнд болохоор нөгөө дүрс онцлогоо болон одоо хэвлийн эхо, CT, MRI, цусны шинжилгээнд бол одоо 24 цагаараа хийгдэж явж байна. Өндөржүүлсэн бэлэн байдлын энэ өдрүүдэд иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг тасралтгүй хүргэж ажиллаж байгаа нь иргэдийн талархлыг хүлээж байна.